Хичээлийн 2 дугаар 7 хоногт үзэх сэдв маань хөдөлгөөн байгаа. За хөдөлгөөн гингүүтээ одоо бидний амьдрал эргэн тойронд үргэлж байж байдаг. За тухайлбал бол одоо чинь хүн амьдрахын тулд хүний зүрх хэдэн 10 жилийн турш огт тасралтгүйгээр цохилж хүний биед хэрэгцээтэй амьдрах шаардлагатай шимт бодисууд хүчил төрөгчийг хангаж өгч байдаг. За гэхмэжлэнгэр бидний амьдралаас ч юм уу орчлын ертөнцөөс салах яриггүй физикийн судлалт юм бол хөдөлгөөн байгаа. Хүндрэлтний түүхэнд хамгийн эрчимтэйгээр аливаа биетийн хөдөлгөөнийг судалж эхэлсэн гэж тооцогдох зүйлийг одоо гариг ирсэн хөдөлгөөн гэж хэлж болно. Эртний Сүмер болон Египтийн олдруудаас мэдээллүүд гарч ирж байдаг. За одоо жишээ алах юм бол дэлхий төвтэй үзэл гэж байдаг тий гариг ирс. Бүгд дэлхий төв болго тооч өгдөг гэд үздэг үзэл байсныг сүулт дэлхийн маань өөр ертөнцийн төв биш ээ. За нарны аймаг гэд бай, нарны аймагта нараа төв болгоод бус гариг ирсүүд тооч өгч хөдөлж байдаг гэдэг юм уу. За хөдөлгөөний тухай юм маш эртний төвхтэй судлах юмтай ингэж явж ирсэн байгаа. За хөдөлгөөн альва биетийн хөдөлгөөн за тэр хөдөлгөөнийг үүсгэдэг шалтгаантай нийлүүлээ судалдаг физикийн салбарыг динамик гэж нэрлэдэг. За динамикаас хөдөлгөөний үүсгэх шалтгааныг нь орхиод зөвхөн тухайн биеийн хөдөлгөөнийг дангаараа судалдаг одоо дэд салбарыг бол кинематик гэж нэрлэдэг. Тэгэхээр 2 дугаар талоныг зөвхөн кинематик гэдэг хүрээнд хөдөлгөөнийг судалж үзэх болно. За тэгээд хөдөлгөөнийг ер нь бол нэг хэмжээст гэдэг хамгийн хялбар тохиолдлоос нь төлөө хамт үзэж эхэлнэ. За биеийн хөдөлгөөнийг тодорхойлохын тулд зайлшгүй бид нэр тухайн биеийн байршил гэдэг зүйлийг тодорхойлох шаардлагатай. За тухайн биеийн байршлыг тодорхойлохын тулд заавалчгүй өөр нэг биетэй харьцуулж тэр биеэс хэр зэрэг хол байсан, тэр биетэй ойрхон байсан уу гих зэргээр яг байрлыг тодорхойлдог. За тэгээд яг энэ байрлыг тодорхойлдог бидний хамгийн сайн мэддэг бол тоон шулуун гэж байна. За энийг координатын шулуун гэж ойлгож болно. За манай одоо бэлдсэн зурган дээрээс арах юм бол одоо машин гэдэг нэг биеийн байрлыг тодорхойлохдоо тоолын их гэж нэг зэрэг сонгож аваад энэ цэгтэйгээ харьцан гуугаар хэр зэрэг хол зайд байна вэ гэдэг юм яг байршлыг тодорхойлсон байна. Тухайлбал бол А гэдэг тохиолдолд машин бол одоо тоолын их гэж сонгож авсан цэгээс 30 метрийн зайтай байна гэдэг ч юм. За ингэж биеийн байршлыг тодорхойлсон бол энэ бие хөдлөж гэнэ үгүй юу гэдгийг тодорхойлох хэрэгээ яг энэ биеийн маань байршил гэдэг зүйл нь өөрчлөгдөж гэнэ үгүй юу гэдэг тодорхойлдог. За энд тэмдэглэсэн байна. Хэрвээ биеийн одоо байршлыг эхний болон эцсийн гэдгээр ангилах юм бол энэ тухайн биеийн маань байршлыг илэрхийлж байгаа одоо тоо хэмжигдэх юм бие бид нар координат гэдэг. Энэ өөрчлөгдсөн байвал энэ ялгар маань тгээс ялгаатайгаар. За тэгэхээр энэ ялгар яах вэ? Тгээс ялгаатай байх буюу энийг бид нэр биеийн байршлын өөрчлөлт буюу шилжилт гэж нэрлэдэг байгаа. За энэ шилжилтийн маань хэмжээ нь хэр их байна вэ? Бага байна уу гэдэг тоо утгаас нь хамааруулаад энэ бие маань хол хөдлөж үү, хөдөлгөнгүй байрандаа байж үгүй юу гэдэгт тодорхойлдог. За энд байгаа FI гэдэг бол final initial гэсэн англи үгний эхний үсгүүд. Энийг монголоор бичих юм бол одоо сүүлчийн утгаас анхны утгыг хасч яана гэж хэлж болно. За тэгээд энд X гэдэг яг хэмжигдэх үний буюу байршлын маань уртталт байгаа нь гурвалжин үсгийг дельта гэж нэрлэдэг тийм ээ. Дельта үсэг энэ бол тухайн хэмжигдэх үний одоо өөрчлөлт буюу ялгуурыг илэрхийлж байгаа сүүлийн болон анхны утгууд юм. За. За ингээд заавалчгүй бидний биеийн байршлыг өөрчлөлтийн дотор болох хэрэгтэй. Заавалчгүй сүүлийн анхны гэсэн үсэг FI гэсэн үсэг ашиглах шаардлагагүй. За биеийн байршлуудыг одоо анхных нь нэг анх байсан, дараа нь байсан буюу хоёрдугаарт байсан гэдэг утгаар нь X2 осгоны X1 гэж хасч болно. Эсвэл заавалчгүй одоо томьёо бодлогон дээр орлуулъя гэхлээр зэрэг заавалчгүй X2 осгоны X1-ийг нь хасах ёстой гэсэн үг биш. Тухайн бодлогынхаа өгөгдөл нөхцөл байдлаас хамааруулаад X27 ч юм уу ямар ч хамаагүй индексээр тэмдэглэсэн тохиолдлуудын хооронд нь яг хасах боломжтой гэсэн. За тухайлх юм бол одоо хэдүүлээ энэ ихний дээдлийн одоо координатын систем дээр B буюу машин маань анх A гэсэн цэг дээр байж байгаа дараа нь B гэсэн цэг дээр очисон гэх юм бол яг A-аас B руу шилжсэн шилжилтийг олъё гэвэл B цэг дээрх биеийн байршлыг A цэг дээрх байршлын утгаас нь хасаж яах вэ? Олон гихмичлэнгээр хасч болно. Заавал нэг баригдсан тэрнээс нь энийг хасах ёстой гэсэн зүйл байхгүй. Ерөнхийдөө утгаараа бол
сүүлийн утгаас нь анхны утгыг насна. Сүүлийнх гэдэг нь өөр тохиолдол дээр анхны утга ч үүж болцсоггүй юм шиг энийг сайн анхаарч шаарлахтай. За шилжилтийн маань системийн нэгж нь болохоор эмиттер байгаа. Урт энергичтэй. За. За жишээ болгоод бодъё. За саний маань жишээн дээр бие маань анх буюу А цэг дээр багтаа координат нь 30 м байсан. Сүүлд буюу одоо Б цэг дээр очихдоо координат нь 52 м байсан гэх юм бол энэ бие шилжилтийг бүгдээрээ бодохдоо сүүлийнх нь утгаас анхны утгыг нь хасж байгаа. За тоон утгуудыг орлуулах юм бол 52 м болон 30 м энэ хоёрын хооронд хасгалаар 22 м гарах нэ. За 22 м-ийн урталт нь зөвхөн одоо эерэг 22 м гэж үтсэн байгаа анзаараа. Дараагийн слайдын дээр илүү тодорхой болно. За дараагийн жишээ. За энэ зурган дээр бол эхлээд би координатын тэнхлэгээ сонгоод авсан. Координатын яг шулуунаасаа шулууных нь яг эерэг чиглэлийн дагуу дэлж байсан бол дараагийн тохиолдол дараагийн жишээн дээр болохоор координатын эерэг чиглэлээс сөрөг чиглэл рүү яг хөдөлж байгаа жишээ байна. За ингээд анх C гэсэн цэг дээрээс F гэсэн цэг дээр очисон гэж байна. За тэгээд н харгалзах C болон F цэгүүдийнх нь координатууд нь сөрөг 53 м болон эерэг 38 м юм байна. За ингээд яг бидний тодорхойлолтоор сүүлийн утгаас эхний утгыг хасгалаар зэргийнд сөрөг 91 м гэсэн утга гарч ирж байна. Энд дээр сөрөг гэдэг утга нь бол ингээд бичигдэж таарч байгаа. Өмнөх тохиолдолд эерэг 22 гэсэн утга гарч ирсэн. Тэгэхээр зэрэг эндээс бид нэр шилжилт гэдэг маань эхний тохиолдолд бидний сонгож авсан координатын тэнхлэгийн эерэг чиглэлийн дагуу хөдөлж байсан. А нөгөө тохиолдолд нь болохоор зэрэг энэ сонгож авсан координатын тэнхлэгийн эерэг чиглэлийн эсэр буюу сөрөг тал руугаа хөдөлсөн гэж хэлж болно. Тэгэхээр энэ шилжилт гэдэг зүйл маань чиглэлтэй байгаа. Эерэг чиглэлийн дагуу эсвэл тэр эсрэг чиглэлийн дагуу юу гэвэл. Тэгэхээр энэ чиглэлийг нь яг тоон утган дээр эерэг сөрөг гэсэн яг нэмэх хасах гэсэн тэмдэг нь илэрхийлж байгаа. За тэгвэл бүгдээрээ тогтоогоод аваарай. Шилжилт гэдэг бол яг чиглэлтэй вектор эмжигдэхүүн гэдэг. За тэгээд вектор эмжигдэхүүнийг бид нэр тэмдэглэхдээ тухайн эмжигдэхүүний дээгүүр сум тавьж тэмдэглэдэг. За энэ тохиолдолд бол дельта x гэдэг эмжигдэхүүний дээр нь сум тавьж тэмдэглэсэн байна. Ингээд тэмдэглэж байгаа нь маань энэ эмжигдэхүүн бол вектор эмжигдэхүүн гэдэг тодтогч өгч байгаа юм аа. За. За тэгээд за бодлого ном дээр байгаа. Ном дээр авсан жишээ тухайн саяны одоо машин эерэг чиглэлийн сонгож авсан тэглэлийн эерэг чиглэлийн дагуу болон сөрөг чиглэлийн дагуу хөдөлсөн хөдөлгөөний байршлуудыг хугацааны янз бүрийн утгуудад яг тэмдэглэж авч байгаа. Тухайлх юм бол т тэнцүү тэг буюу анхны акшн би а гэсэн цэг дээр байх үед тухайн биеийн байршлын координат нь 30 м байж за б цэг дээр 10 секундын дараа очихдоо байршил нь 52 м дээр байжээ. За энэ хүснэгтээр өгсөн мэдээллүүдээр тухайн яг хэмжигдэхүүний маань нэгжийг хүснэгтний хамгийн дээдлийн толгой хэсэгт яг бичсэн байдаг. Тийм учраас энэ дээр байгаа 30, 52, 38 хэмжлийн тоо хэмжигдэхүүнүүдийн нэгж нь метр байна гэдгийг эндээсээ хэдүүл хараад хэлчихэж байгаа. За ингээд энэ мэтлэнгээр одоо биеийн байрлах хугацааны хамаарулсан мэдээлэл өгсөн байвал бид нэр янз бүрийн яг тохиолдлуудад тухайн биеийн шилжилтүүдийг бодоод ийж болно. За тэгээд шилжилтийн дараагийн маань хэмжигдэхүүн маань л зэрэг хурд гэдэг хэмжигдэхүүн байгаа. Тэгэхээр ер нь бол ингээд биеийн кинематик буюу одоо хөдөлгөөнийг судлахын тулд шилжилт, хурд, хурдтгал гэсэн гурван эмжигдэхүүнийг зайлшгүй авч үзнэ. Энэ гурваар л одоо тухайн биеийн хөдөлгөөнийг тодорхойлдог. За тэгэхээр төлөө үргэлжлүүлээд хурдны талаар авч үзье. За хурдны талаар авч үзэх юм бид нэр дундаж хурд гэсэн ойлголтыг авч үзнэ. За тэгээд дундаж хурд гэдэг зүйлийг бид нэр тодорхойлохдоо альва биеийн тодорхой одоо хөдөлгөөн хийх явцтай одоо туулсан замыг нь яг тэр хөдөлгөөнийг буюу замыг туулах хугацаанд нь яг туулсан хугацаанд нь харьцуулсан энэ хэмжигдэхүүнийг бид нэр дундаж хурд гэж тодорхойлж байгаа. За нэгжин системээрээ уртын хэмжээсээ хугацааны хэмжээс туулсан буюу метрийн хугаас секунд гэсэн нэгжтэй. За энэ дээдлэлд байгаа одоо үгээр бичсэн томьёог үсэг томьёогоор илэрхийлээ бичих юм бол бид нэр хурдыг V үсгээр тэмдэглэдэг. За ингээд одоо явсан замынхаа уртыг D үсгээр тэмдэглэе. Хугацааг үсгээр тэмдэглэдэг гэвэл одоо ийм томьёо бичигдэх нэ. За энэ томьёо хэдүүлээ сая шилжилт гэдэг зүйлийг одоо
тодорхой сууч араас тэр шилжилт гэдэг зүйлийг ашиглаад бичвэл дараах хэлбэртэй бичигч. За энэ дээр байгаа хурдыг илэрхийлсэн V үсгийн дээгүр татсан байгаа зураасыг сайн зараарай. Аливаа эмчлэгт хүний дээгүр зураас татчих байгаа гэдэг бол дундаж утгыг нь илэрхийлж байгаа гэдэг тэмдэглэдэг. Тэгэхээр зэрэг энэ дээр V үсгийн дээр зураастай байгаа нь V үсгээр илэрхийлдэг хурд гэдэг эмчлэгт хүний дундаж утга нь шүү гэдгийг тэмдэглэж байгаа юм аа. За, за тэгээ хурд гэдэг ярингууд одоо манай номон дээр байгаа. Speed нөгөөх нь velocity гэсэн хоёр үгээр хурдыг илэрхийлж байгаа. За энэ хоёр үгийг хоёуланг нь одоо монгол орчуулбал ерөнхийдөө ижлэгэн хурд хурд гэж ижлгээр тодорхойлогдно. А гэхдээ яг энэ тус тустай үсгээр үгээр илэрхийлж байгаа учраас цаана ялгаатай ойлголтууд байгаа. За, за энэ ялгаатай гэдгийг одоо жишээн дээр тайлбарлая. За бид нэр дундаж хурд гэдэг хэмжигт хүний төрөнг тодорхойлсон. Тодорхойлохдоо ер нь явсан замынх нь уртыг яг тухайн замыг туулж өнгөрүүлсэн хугацаанд нь харьцуулна гэж тодорхойлсон байна. За энэ дээр юм жишээ авч авч Улаанбаатар хотоос одоо Мандалгуу хүртэл цайг дараа хоёр янзаар яг тодорхойлсон байна. За энэ хоёр юугаар ялгаатай вэ гэхээр зэрэг за энэ хүртэл явах зам гэж байна. Хүртэл явах зам. За энд бол яг автомашинаар автозамаар одоо Улаанбаатартаас Мандалгуу хүртэл одоо тавигдсан байгаа. Засмал автозамаар явхад машины одоо километрийн заалт анх хотоос гараад сүлд Мандалгуу очих хүртэлх одоо километрийн заалтын зөрүү нь гэсэн үг. Яг ингээ машинаар явхад машины явж буй зам нь нөгөөх нь хүртлэх зай гэдгээр Улаанбаатар хот болон Мандалгуу хоёрын хооронд нь газрын зураг дээр хоёр цэг байгааг хооронд нь холбоод холбосын хэрчмийнхаа уртыг нь масштабаа тооцоо гаргаж ирж байгаа хэмжээг нь хүртлэх зай гэж тэмдэглэсэн байна. Мэдээж хоёр цэгийн хооронд хамгийн одоо богино зай бол тэр хоёр цэгийн хооронд холбосон хэрчим байдаг. Гэтэл мэдээж одоо орон нутгийн одоо чинь хоёр хотын хооронд хацсан бол яг шулуун байхгүй. Уултлогтыг тойрч ороонтэй гол нуур тааруул тэрийг тойрч явах хэмжлэн ингээд шулуун байдаггүй учраас яг автомашинаар туулж байгаа зай маань үргэлж их байдаг хоёр цэгийн хооронд холбосноос. За яг энэ хоёр ялгаатай уртуудыг одоо туулсан хугацаа буюу одоо Мандалгуу хүртэл ойролцоогоор 4 цаг явсан гэдэг одоо цохомлт тооруулъя. Тэгвэл яг энэ хугацаанд нь харгалзуулаад яг уртуудад нь харьцуулах юм бол хоёр янзын тоон утга гарч ирнэ. Эхний тохиолдолд 68 км цаг, дараагийн тохиолдолд нь 60 км цаг гэдэг. За тэгэхээр яг энэ 68 км цаг буюу яг машины одоо километрийн заалтан дээр тэр машины яг явсан замынх нь уртыг яг туулсан хугацаанд нь харьцуулж байгаа бид нэг одоо англи speed гэдэг яг үгээр тодорхойлсон хурд гэж ойлгоно. А нөгөөх нь хоёр цэгийг хооронд нь холбоцчихсон эцсийн болон эцсийн цэгийн л байршлаас хамаардаг. Тэрнээс дундуур нь одоо яаж явсан, тэгээ замаасаа гараад явсан уу, эсвэл зөвхөн замаа дагаад явсан уу гэдгээс үл хамаарсан зөвхөн анхны болон эцсийн цэгүүдийн хоорондох зайгаар тодорхойлсон нэг нь болохоор velocity гэж нэрлэж байгаа. За тэгээд энэ speed болон velocity гэдэг хоёр одоо ялгаатай эмчигт хүнийг энгийнээр тайлбарлая гэвэл одоо speed гэдэг эмчигт хүн нь болохоор scalar эмчигт хүн. Scalar эмчигт хүн. За тэгээд үргэлж эерэг утгатай байдаг. Яагаад гэвэл одоо машин зам туулж явлаа гэхэд тэр одоо сөрөг зам явлаа гэж харахгүй шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ бол яг үргэлж эерэг хэмжигдэхүүн байдаг. А velocity-г нь болохоор бүгдээр одоо яг vector хэмжигдэхүүн гэж яг хэлнэ. За vector хэмжигдэхүүн гэхээр зэрэг scalar буюу тэр дээр тодорхойлоод байгаа speed гэдэг хурднаасаа ялгаатай чиглэлтэйгээр яг ялгарна. За тэгээд ер нь бол ингээд хоёр ижлэг үгээр илэрхийл хоёр одоо ялгаатай үгийг нэг ижил монгол үгээр илэрхийлээд гэдэг учраас тийм юм жоохон ойлголтын зөрүү гарах эрсдэлтэй. Тэгэхээр хэдүүлээ. Ер нь монголоор хурд гэж ярьвал бидний одоо энэ сүүл тодорхойлсон velocity буюу vector эмчилгээний талаар ярьж байна гэж ойлгоч. А яг одоо дээд талын speed буюу scalar эмчилгээгээр ярьж байгаа хурдыг нь болохоор хурдны модул гэдэг ч юм уу илүү тодтогч яг нь нэрлээд явъя. А ер нь бол хурд гэж хэлж байгаагийн цааны төлөө вектор эмчтгэн буюу тухайн хурдны чиглэлтэй нь хамт ярьж байгаа гэж тохирцгоё. За.
За энэ дээр яг хоо саяны жишээ гаргасан байна. За одоо ингээд газрын зүг дээр харах юм бол хоёр цэгийн хоорондох зай хооронд нь шулуунаар холбоход нэг зай гарах боловч яг ийм шулуун замаар яг явдаг учраас энэс арай л яг их зам туулж очиж байгаа. За энэ өөрөө ялгаатай байна. За энэ дээр одоо ерөнхий тохиолдол нь бичсэн байна. Тэгэхээр ямар нэгэн би одоо анхны болон эцсийн цэгэд P болон Q усгээр тэмдэглэсэн байна. Энэ хоёр цэгийн хооронд ямар ч замаар очиж хурж очиж болно. Тойроо замаар очиж болно. Эсвэл хамгийн яг төт замаар хэрчмийн дагуу буюу шулууны дагуу очиж болно. Тэгэхээр энэ дээр яг олбор шараар буюу шулууны дагуу явсан зайг хугацаанд харьцуулсан хэмжигдэхүүнийг бид нэр яг velocity гэж нэрлэнэ. Олбор шар өнгөөр тэмдэглэсэн байна. Scalar буюу одоо чиглэлгүй дандаа эрг утгатай байдаг энэ хурдыг нь тэлэр яг цэнхэр өнгөөр дүрсэлсэн байна. Тэгэхээр ер нь бол одоо scalar хэмжигдэхүүн дээр нь чиглэл тооцоогүй яг явсан замынх нь уртаар нь буюу одоо энэ мөрийн цэнхэр яг мөрийн шугамын үргэлжлэх уртыг нь хугацаанд харьцуулсан хэмжигдэхүүнийг бид нэр speed буюу одоо зүгээр чиглэлгүй хурд гэж нэрлэнэ. Scalar хурд гэж нэрлсэн ч бас болж байна. За. За тэгвэл түрүүн бид нэр одоо нөгөө чиглэлгүй speed гэдэг хурдыг тодорхойлсон бол яг нь velocity буюу vector чиглэлтэй энэ хурдыг тодорхойлцдог. Эцсийн болон сүүлийн цэгийн холбосон хэрчмээр буюу одоо шилжилтээр тодорхойлно. За тэгэхээр хурдны дундаж утгыг бид нэр тодорхойлохдоо биеийн анхны болон эцсийн байрлалыг хооронд нь холбосон хэрчмийн урт буюу шилжилтийг тухайн шилжилтийг хийсэн хугацааных нь үргэлжсэн хугацаанд нь харьцуулж олно гэж байна. За энэ дээр дельта усгаар тэмдэглэсэн байгаа юм маань тухайн хэмжигдэхүүний өөрчлөлт буюу анхны болон сүүлийн утгуудын ялгарыг тэмдэглэж байгаа. За энэ дээр дельта усгийн цадрааг нь орлуулж утсан байна. За ингээд энэ чиглэлтэй хурдны маань нэгж нь мөн адилхан яг хурдны хэмжээс их хавах нь цааны хэмжээ авч учраас метрик хавах нь секунд гэсэн системийн нэгжтэй байна. За ингээд хурдыг одоо нөгөө чиглэлтэй штэй шилжилтээр нь тодорхойлдог хурдыг саяны тохиолдол дээр бодож байна. За саяны тохиолдол энэ 2.2-ыг олчихсан байгаа тийм ээ. 2.2 гэдэг маань за А-аас Б гэсэн яг хав цэг рүү очих хүртэлх дундаж хурдыг тодорхойлох лэр А-аас Б цэгийн хоорондох байршлын өөрчлөлт боיו шилжилтийг нь тэр тухайн шилжилтийг хийсэн хугацаанд нь харьцуулж болж байгаа. За ингээд та хутгуудыг нь орлуулах лэр 52 м-аас 30 м-ийг асаад үргэлжилсэн хугацаанд лэр тэдэнцүү тэгээс 10 секунд хүртэл үргэлжилсэн зай учраас 10 секундын тухайн шат харах нь байна. За утга нь эрг 2.2 м/с гарч байгаа анзаараарай. Эрг утга тавьж байгаа юм цаана мөн түрүүний шилжилттэй адилхан одоо энэ векторор илэрхийлэгдэж байгаа хурдны маань чиглэлийг тоон утгынх нь урталт нь байгаа эрг сэрг утга чиглэлийг нь тодорхойлж өгч байгаа. За энэ эрг чиглэлтэй гарч ийна гэдэг бол биеийн яг чиглэл нь тоон шулууныхаа эрг чиглэлтэй давхцж байжээ гэдгийг илэрхийлж байгаа маа. За ингээм энэ мэтчлэнгээр дундч хурдуудыг олын зарлаад үйж болно. Тухайлах юм бол сая бид нэр А гэс байршлаас Б гэсэн байршлаа хүртэлх яг үеийн дундч хурдлыг олсон болвол за А гэсэн цэгээс Е гэсэн цэг рүү хүртэлх дундч хурдыг олж болж байна. За А яг за энэ тоотхын юу юм? За энэ тоот орлуулахдаа тутуу орлуулсан биш үнийг анзаараарай. За тухайлах юм бол А-аас Е гэдээ бодох юм бол Е цэгийн координат маань 37 м байсан байна. А цэгийн маань координат 30 м байсан. Ингээд А-аас Е хүртэлх хугацааны маань А-аас Е хүртэлх хугацааны маань үргэлжлэх нь 40 секунд, 30 секунд гэхлээр нийтдээ 40 секундын хугацаа зарцуулсан байна. Ингээд бодох юм бол 67 м-ийг 40 секундэд хуваах буюу за ойролцоогоор 16.1 юм болоо. Бишээ. 161 юм болоо. За энэ тооны машин дээр давхар шалгаарай.
Ийм яг хуу тоо утга гарч байна. За сөрөг, сөрөг дүндэгтэй. Ийм утга гарах нэ. За энэ бичлэнгээр ингээд бүх тохиолдлуудад А-аас C, А-аас D, А-аас F гэдэг ч юм уу эсвэл бүр одоо B-гээс E хүртэл гэдэг ч юм уу. Яг энэ томьёонийхоо яг хуу тодорхойлдор орлуулга бодоор янз янзын хурдуудыг тэгэхээр энэ дандаа дундаж хурдууд байгаа тийм. Энэ дундаж хурдуудыг болоод гэж болно. За одоо хэдүүлээ энэ яг хурд гэдэг одоо саяны тодорхойлсон энэ хэмжигт хүнийг графикаас хэрхэн тодорхойлох вэ гэдэг дээр ярив. За энэ график маань хэвтэж тэнхлэгийн дагуу хугацаа босоо тэнхлэгийн дагуу цэгийн байршил буюу координатыг илэрхийлсэн байна. За тэгээд энэ график дээр улбар шарамгийн шугамар биеийн яг байршил хугацаанд хамаарсныг илэрхийлсэн байна. Энэ дээр А, Б, С гэсэн гурван цэг гуруула нэг шулуун дээр оршиж байна. За яг энэ гуруула нэг шулуун дээр оршиж байгаа болвол бид нэр яг А-аас Б, Б-гээс С, А-аас С гэсэн яг хэсгүүд дэх дунд чуртуудыг болвол хоорондоо бүгдээрээ тэнцүү гарч байгаа. За яагаад тэнцүү вэ гэхээр зэрэг бидний түрүүн тодорхойлцсоор дунд чуртыг олохдоо бид нэр шилжилтийг туулсан хугацаанд харьцуулдаг. Тэгэхээр яг энэ график дээрээс харах юм бол шилжилт гэдэг зүйл маань графикийн хоёр цэгийн хооронд нь холбосон шулуунаар гифт нууц хийсэн. За CAD нь болохоор X-Y тэнхлэгтэй параллел ийм тэгшин зөвхөн гурвалжны одоо суурийн онцгийнх нь tan instant зүү болч таарж байгаа. Тэгэхээр нэг шулууны хувьд бол энэ tan гэдэг биш төтө гэдэг үнцэг үл яг ижил байх учраас яг энэ шулуун дээр орж байгаа аль ч хоёр цэгийг сонгож авсан гэсэн үнцгийн коэффициент буюу налт нь ижилхэн. За тэгээд налт нь ижилхэн гэдэг маань бидний тодорхойлцсоор яг энэ байршил хугацаанд хамаарсан график дээр хурд нь дандаа ижилхэн яг утгатай байх юмаа гэдгийг илэрхийлнэ. За ижил хурдтай байхыг илэрхийлж байгаа маа. За тэгээд ер нь бол ерөнхий тохиолдолд биеийн байршил хугацаанд хамаарсан маань заавал ч юм шулуумын дагуу байх албагүй. За энэ дараагийн одоо жишээн дээр бол төрөний нөгөө хүснэгтэр өгсөн байсан биеийн байрлал хугацаанд хамаарсан график хамаарлыг график болгоод зураад оруулсан байна. За эндээс харах юм бол улбар шарамгийн дүрсээр дүрслэлсэн маань яг биеийн ихшин бүрдэх байрлалууд нь ямар ямар утгатай байсан байг харж болж байна. За тэгээд түрүүн бид нэг олон янзын үеийн дунд чуртуудыг олж болно гэж хэлсэн. За тухайлах юм бол А болон Е цэгүүдийн хооронд туулсан дунд чуртыг олохдоо А цэгт харгалзах, Е цэгт харгалзах байршлуудын ялгуурыг хугацааныхын зөрүүнд нь хувааж ясан гэхээр одоо энэ яг энэ одоо улбар шар графикт ирэх А, Е цэгүүдийн хооронд нь холбоод за ингээд ногоон үгийн дүрсийг илэрхийлж байгаа. А, Е цэгүүдийн холбоод үүссэн тэгшин зөвхөн гурвалж чинь. За энэ тэгшин зөвхөн гурвалжны маань гифт нууц нь А, Е цэгийн хооронд холбосон. А, 2 CAD-т нь болохоор X тэ буюу одоо тооллынхаа координатуудтай параллел юм яг хөө. CAD-туудаар үүссэн юм гурвалжны суурийн үнцгийн коэффициентээр нь та тодорхойлдог. За тэгэхээр энэ одоо тэгшин зөвхөн гурвалжны налуугийн яг хөө суурийн үнцгийн тангсыг налуу буюу slope гэж англиар нэрлэдэг. За тэгэхээр энийг бид нар дараа нь ярихдаа үнцгийн коэффициент гэж ярихаас илүү ойлгуулах шулууны налуу налалт гэж одоо ярьж явна. За ингээд янз янзын яг хөө тохиолдлуудад дунд чуртуудыг бодоод байж болох тухайлах юм бол C, D цэгийн хооронд туулсан дунд чуртыг олж явах юм бол C, D цэгийн хооронд холбоод за энэ холбосон эрчмээр гифт нууцаа хийсэн. За тэгээд CAD-ууд нь байршлын X тэнхлэг болон хугацааны T тэнхлэгтэй параллел ийм тэгшин зөвхөн гурвалжны суурь өнцгөр нь tan-с аваад буюу энэ CD эрчмийг
үцээд эцэгүүдийг олсон хэрэгт би наралтаар нь хурдыг тодорхойлоод байна. За. За ингээд янз бүрийн тохиолдлуудад дунд чуртуудыг олсон байна. За тоглох юм бол энэ дээр төрөний нөгөө тоглолтын буруу орлуулж утсан байсан. Энэ бол А цэгийн яг хав координат, энэ бол Е цэгийн координат байна. За ингээд утгалаар төрөний утга хасах 1.7 м/сек гарах байсан юм байна. За энэ үйлчлэнгээр ингээд бүх тохиолдолд дунд чуртуудыг янз янзаар болоод байж болно. За хэдүүлээ одоо дундаж хурд гэж ирсэн. Одоо тэгвэл дундаж хурднаасаа цаашаа хэдүүлээ эгшин зүрийн хурд гэдэг зүйлийн талаар ярина. За эгшин зүрийн хурдыг бүгд нэг хамтаа тодорхойлцгоё. За эхлээд эгшин зүрийн хурдыг яг томьёогоор тодорхойлно гэх юм бол нэг ийм томьёо байдаг байх нь. За энэ томьёо маань өөрөө яг юуг илэрхийлээд байгаа вэ гэдгийг хэдүүлээ цаашаа жишээн дээр тайлбарлаад явъя. За за энэ жишээн дээр яасан байх гэхээр зэрэг нэг автомашины байршил нь хуцааны синхрон марсан бай гэдгийг хүснэгтээр өгсөн байна. За хуцааны тэтэн цүнэг гэсэн яг агшинд энэ биеийн байрлал 5 м дээр байжгаад дараа нь 0.1 секунд буюу одоо дойлд гэдэг тийм нэг дойл өнгөрсний дараа тухайн машины байрлал нь 547 буюу тэг зүйн 47 см яг нэмэгдсэн байна. За дараагийн экшн буюу 1.10 энэ өмнөхөөс яг 0.9 секундээр хугацаа нэмэгдгээд биеийн байршил 967 буюу өмнөхөөс 4.2 м яг нэмэгдсэн байна. Гэхмэчлэнгэр юм биеийн байршил хугацаанд хамаарлыг өгсөн байна. За эндээс биеийн одоо хамгийн анхныхан яг цэгийг болохоор тэтэнцүү 1 гэсэн экшн даваад биеийн хамгийн сүүлийнх нь байршлыг нь тэтэнцүү 3 секунд гэж үзээд за яг энэ ихний бол эхлийн цэгийг сонгосноро биеийн дундаж хурдыг олжээ. Биеийн дундаж хурдыг олоход дельта x буюу шилжилтийг тус хугацаанд нь харьцуулна. За дельта x-ийг бодохлоор 525 м-с 5 м-ийг хасж байна. Дельта t-г болохдоо анхны хугацаа маань 1 секунд байсан, сүүлийн хугацаа маань 3 секунд байсан учраас ингэж хаордно. Хасч болох нь. За ингэ тоонт тооцоолох юм бол яг бидний сэлийн сонгож авсан анхны болон эхний хугацаанууд харгалзах дундаж хурд маань 23.8 м/сек гэж яах вэ? Гарах юм байна. За тэгвэл энэ нэр яг анхны уулын эцсийн хугацаага тэтэнцүү 1 секунд болон заавалчгүй тэтэнцүү 3 секунд гэж авах албагүй. Магадгүй тэтэнцүү 2 секундтэй ч гэсэн яг сүүлийн хугацаа гэж авч болно. За тэгэхээр янз бүрийн яг хугацааг яг эцсийн хугацаа. Ер нь бол ингээд бүх тохиолдолд анхны хугацаага яг тэтэнцүү 1 секунд гэж үзээд сүүлийн хугацаага бид нар яг саяны бодлон дээр бол 3 секунд гэж авч үзсэн бол дараа нь яг 2 секунд гэж үзэж болно гэсэн тийм ээ. Гэхмэчлэнгэр энэ сүүлийн эцсийн хугацаага өөр өөр хугацаанд яг авч дундж хурдуудаа бодож байгаа. За тэгээд өөр өөр хугацаа маань одоо улам яг анхны 1 секунд гэсэн хугацаа руу ойртож байгаа. 120 байна. Улам л 1 руу ойртон, 110, 1 руу улам ойртон, 101 гинтэй. Бүр нэгтэйгээ хамгийн ойрхон яг хугацаа 101 секунд байгаа. За ингээд ингэж сонгож авсан яг эцсийн хугацаа бүртээ харгалцуулаад дундж хурдуудаа олж байгаа. За ингээд нөгөө хугацааны маань интервал буюу үргэлжсэн туулсан хугацаа маань анхныхаа хугацаа сүүлийн хугацаа хоёр хооронд ойртох тусам багасна. За багасаад тэг рүү ойртон тийм ээ. За мэдээж хугацаа маань байгаа учраас яг тэр хугацаанд харгалзах явсан зам маань ер нь бол багасна. Тэгэхээр яг энэ болгонд харгалзах хурдуудыг нь яг сүүлийн багнад бодсон байна. За ингээд сүүлийн багнад утгууд маань бүгдээр яг дундаж утга гэдэг үгтэй саний тийм ээ. Дундаж хурдыг олдох томьёогоор бодцгосон байгаа. За янз бүрийн дундаж хурдууд гарч ийн. За янз бүрийн дундаж хурдууд эхнээсээ нь дундаж хурдууд өөр өөр гарсан боловч ерөнхий зөв тогтлын анзаарвал сүүлийн 3 тохиолдол гэхүү. Утга маань ерөнхийдөө нэгэн жигдэхүү биеинтэйгээх ойролцоо ойрхон утгууд гарч ирж байгааг анзаарх хэрэгтэй. За тэгэхээр эндээс хэдүүлээ одоо нэг
шин зүурийн хурд гэдэг ойлголт гарч ирэх юм байна. За, яг энтэй адилхан хэдүүлээ түрүүний явсан төрцөн жишээн дээр я дахиад ярилцъя. Тэгэхээр одоо бид нэг ийм том юмны л учрыг тайлбарлах гээд байгаа тийм. Вэд энцүү нэг ийм хязгаар авдаг том яваа. За, за энэ томыг тайлбарлахын тулд одоо түрүүний жишээн дээр 291 км байсан тийм. 291 км замыг бид нэр 4 цаг туулахдаа яг чигд одоо хурдаар явсан байна гэж байхгүй тийм. Бид нар бол дундж хурдл гэж олж байгаа дунджаар. Тэгвэл тэрнээсээ илүү хурдтай ч байсан болон багш хурдтай байсан гэж болно. Замдаа за цайны газар зогсоо одоо хаолсан гэвэл бүр илүү хурд тэг болцсон ч байж юм тийм ээ. За тэгээ шулуун зам дээр бол яг 4 бариад явна бол хамгийн ихдээ 80 км цаг хүртэл ч юм хурдлна. Ингээд яг ингээд дундж хурднаас илүү бид нэр яг бүр наривчлсан утгнууд утга хэрэгтэй болон хурдны маань тухайлх юм бол одоо хурд төрүүлж үгүй юу гэдэг ч юм ингээд ярих юм бол дундж хурд гэдэг маань тэрхий мэдээлэл багтаа хэмжигдэх юм болж таарна. За тэгэхээр хэдүүлээ илүү наривчлалтай байхын тулд одоо жишээ болоход 4 цаг туулсныгаа бид нэр явсан замаа цаг бүрээр нь 4 хэсэг тугаач. За энэ дээр цаг бүр 4 хэсэг тугааснаа бүрэнхийгээр газрын зуун дээрээ тэмдэглэчээ. За тэгээ хотоос гарахад төвжрэхтэйгээс ингээд ихний нэг цагт арай баг зам туулаад нэг төв амиг дээр 100 мөд өтсөн байж таарыг гэж үзье те. За тэрнээс цаашаа зам нэлен одоо төвжрэгөө өчлөөтэй шулуун замтай гээд нэлен хол замд яваад 3 дахь цаг дээрээ ч гэсэн мэдлэг нэлен зай туулаад. За тэгээд яг мандалгуу руу очихын өмнө зааж авах зам мэдрэлтэй байсан гэж юм хурд багсаад богн зуу таа туулаад очичээ гэж үтээ. За тэнгүүд бид нарт энэ дөрвөн хэсэг зам байгаа. Энэ зам болгоныг яг нэг цагийн дотор туулсан гэхлээр бид нэр яг энэ хэсэг болгоно яг нэг цагтаа очих юм бол яг энэ хэсэгдэх буюу цаг бүрдэх дундч хурдыг олчиж байгаа. Тэ эхний нэг цаг дах дундч хурд, хоёр дахь цаг дах дундч хурд гэхмшлэн гэрнэ цаг бүрээр нь яг дундч хурд гаргаж ирж болж байна. Аа дахиад бүр цаашлаад цаг биш минутууд тууж болж байна. Минутууд туух юм бол одоо бидний манд зам бүр болон яг хэсгүүд туугч таараа нэг цаг гэдэг маань одоо 60 минутаас бүрдэн тэгэхээр нийт 240 минутанд туух буюу 240 салангаз хэсэгт зам маань хуваагдана. За хуваагдсан хэсэг болгоно бид нэр минут буюу 60 секундэд туух юм бол яг тухайн минутандх дундж хурдаа гаргаад авчиж болно гэсэн. Бид нэгээд нэг бүхэл дундж хурд гэж ясэн юм цаг тутамдх дундж хурд гэж ясэн аа. Сүүлдээ бүр минут тутамдх дундж хурд гэдэг илүү наривчлалтай болоод байгаа. Ингээд наривчлалтай болох тусам янз янзын утгууд гарч ирнэ. Одоо сүүлдээ бүр 240 янзын утгатай болох боломжтой байна. Энийг бүр наривчлаад явах юм бол минут гэхгүйгээр секундэд хуваая гэдэг. За ингээд 4 цагийг секундээр тооцвол 14400 секунд байна. За тэгвэл явсан замаа секунд болгонд орно ингээд хуваачих юм бол бид нар яг тухайн секундэндх дундж хурд гэдэг зүйлийг тодорхойлч байна. Аа тэгээд энэ тухайн секундэнд тодорхойлсон гэсэн дундж хурдууд маань 14400 яг уу янзын утга гарч ирэх нэ. За энийг бүр цаашлуулад бүр дойл тухаажуулж байна. Дойлосоо бүр цаашаа одоо наносекундэнд хүртэл хуваая гэж байна. Одоо энэ хуваалт нь угаасаа хийсвэр учраас энийг бид нар бол одоо ямар ч хугацаа, ямар ч одоо хугацааны интервал буюу богино хугацаанд хувааж болно. Тэр хэмжээгээрээ яг тэр хугацаанд одоо наносекунд гэвэл яг тэр наносекундэндх дундж хурдыг бид нар олно. Тэгээд тэр дундж хурд маань ийм олон янзын яг хаа 144 хүртэл 13 зэргийн янзын утга гарч ирэх гэсэн. За тэгээд энийг бид нар бүр ингээ хязгааргүй доошлуулаад байвал яг хаа доошлуулаа л байна. За тэгээд яг ер нь үндсэн санаа маань энэ бид нар хугацаагаа яг хаа маш олон жижиг хэсгүүд хуваагаад байгаа. Жижиг хэсэгт хуваах тоол нь одоо бид нарын нэг тэр секундэнд тэр минутанд тэр дойлдох гэдэг энэ хугацааны интервал маань багасаар байгаад ер нь тэг рүү тэмүүлнэ гэж яг хэдүүлээ ойлгож байгаа. За тэг рүү тэмүүлэх тусам яг тухайн маш богинохон хугацаанд дундж хурдыг олж байгаа. За тэгээд тэр маш богинохон хугацааг болохоор бид нэр яг тухайн экшн гэж нэрлэдэг юм байна. Тухайн экшн. Тэгэхээр тухайн экшн зуурын хурд гэх юм бол энэ яг дельта т гэсэн өргөжлөх хугацааг үгээр тэрүү тэмүүлээд бүр ингээд санаанаас цөхөгөө тэрүү тэмүүлсэн энэ үеийн яг хуртыг нь бид нэр яг тэр их шиндэх
хурд буюу ихшин зуурын хурд гэж яг нэрлэж байгаа. Тэгэхээр энэ томьёоны маань одоо лимит гэдэг үгний цаана энэ хугацааны интервалаа бид нар маш багуулгаж байна. За тэгээд маш бага болох тусам яг тэр яг хугацааны интервал туулсан зам маань ч гэсэн адилхан дагаад багасна. Багасан ч гэсэн хугацаа харьцуулж авах зам маань ч адилхан багасч байгаа. Тэгэхээр энэ хоёрын харьцаа маань яг нэг тоо руу тэмүүлж очиж байгаа маа. Тэр тэмүүлж очиж байгаа тоог нь хэдүүлээ. Яг тухайн ихшиндэх ихшин зүрийн хурд гэж тодорхойлцгоё гэсэн тэмдэглэгээ. За тэгээд яг математик тэмдэглэгээ нь бол энэ тэг хязгааргүй биш. Хугацааны маань интервал тэг рүү бүр ингээд хязгааргүй ойртох хэвчтэй. А физикт бол заавалчгүй яг математик шиг одоо хязгааргүй баг хугацаагаар ойртох хэвчтэй гэхгүйгээр тухайн одоо авч үзэж байгаа сэтгэвч мөн бодлогын хүрээнд хангалттай баг гэж үтсэн хугацаагаар авах удаа болдог. За тухайлах юм бол бид нэр одоо яг үнэхээр машины одоо хурдыг хурд төрүүлж байгаа юм уу гэж тодорхойлж байгаа юм бол секунд бүрт хуваахад хангалттай гэж үзнэ. А бүр нөгөө уралдааны машин ч юм уу бүр ингээд олимп турж байгаа юм шиг бүр наривчлалтай үзэх юм бол бид нэр дойлт хуваах шаардлагатай. А бүр наносекунд өдргээ хуваах юм бол одоо химийн ургуулч юм уу те. Иймэрхүү үзэгдлүүдийг хэдүүлээ судлаа гэх юм бол бүр ингээд тухайн үзэгдлийнхаа үргэлжлэхний хугацаанаас нь хангалттай баг байх гэдэг шаардлагаар наносекундыг хүртэл авч болно гэсэн үг. Тэгэхээр бид нэр зүгээр одоо нэг хоёр хотын хооронд ч юм уу те хоёр аймгийн хооронд явсан зам хурдтруулж үгүй гэдэг тооцоолохын тулд наносекундын тухайн шаардлага байхгүй. Юу секундээр л хуваачихад яг хангалттай гэж үснэ гэсэн үг. За ингээд тухайн бодлогоос амар физикийн яг хэвшин зургийн хурд гэдгийг янз бүрээр яг таа утгууд дээр нь тооцоолж болно. За тэгээд энийг график дээр хэдүүл яг ихшин зүрийн хурд гэдэг зүйлийг график дээр энэ гаргасан цамигаар бодох юм бол за бид нэг өмнөх ойролцоо жишээн дээр биеийн яг хоо байршил нь хугацаанаар хамаарсан график дээрх мөрийн хоёр цэгийн хооронд холбоод холбосон цэгийнхаа налтыг бодох юм бол налтыг буюу одоо үнцгийн коэффициентийг нь бодох юм бол тэр хоёр цэгийн хооронд туулсан дундаж хурд гэж олж байсан. За тэгэхээр яг бидний энэ тохиолдол дээр нь дельта т гэдэг буюу энэ хоёр цэгийн маань хоорондох хугацааны зөрүү энэ дельта т гэдэг юм нь тэгрүү тэмүүлэх хэрэгтэй болж байгаа тийм. Энэ тэгрүү тэмүүлэх хэрэгтэй гэдэг маань яг зурган дээр хутгаараа бол энэ график дээр сунгаж авч байгаа хоёр цэг хоорондоо хязгааргүй ойртно гэсэн санааг илэрхийлж байгаа. Хоёр цэг хооронд яг хязгааргүй ойртно гэсэн. За тэгээд энэ хоёр цэг хоорондоо хязгааргүй ойртоод энэ хоёр цэг хооронд холбосон шулууныг яг тэр хоёр цэг манд бүр давхцаж таарах юм бол энэ заавал бүр шаргангоор тэмдэглэсэн байна. Мөрийн шүргэгч шулуун гэж яг нэрлэдэг. Шүргэгч шулуун гэдэг маань альва дүрс өөл тэр дүрсийг зөвхөн нэг цэгээр л яг дайрч өнгөрсөн шулууныг хэлдэг. Тэгэхээр яг одоо математик тодорхойлолтороо хоёр цэгийн хоорондох хугацааны интервал тэгрүү тэмүүлэх буюу хоёр цэг маань хоорондоо улмал яг ойртоод байна гэх юм бол энэ хоёр цэг бүр ингээд давхцаж таарна гэж төсөөлөө. За давхцаж байгаа бол энэ хоёр цэгийн хооронд холбосон шулуун гэдэг маань одоо байршил хугацаанаас хамаарлын графикийн мөрийн шүрэгч нь болчихж байна гэж яг ойлгоно. За тэгээд шүрэгч шулууны үндсийн коэффициент буюу шүрэгч шулууны налт slope гэдэг нь англиар гэсэн тийм налт нь тухайн цэг дээр одоо яг шүргэж байгаа цэг дээрх ихшин зүрийн хурдыг тодорхойлно гэсэн үг. За жишээ болоход за одоо энд нэг эмч цэг байлаа гэж бодох юм бол яг энэ цэг таргалзах хугацаа нь 200-ийн 70 секунд гэж бодох юм бол 270 секундэх ихшин зүрийн хурд нь энэ цэг таргалзах яг оо мөрөд татсан шүргэгчийн наалалт нь яг ихшин зүрийн хурд болно гэсэн. За жоохон давхарлууд зурчлаа. За одоо хэдүүл хурд гэдэг зүйлийн талаар ярьсан юм бол одоо хурдтгал гэдэг зүйлийн талаар ярих гэж байна. Хөдөлгөөний тодорхойлох шилжилт хурдтгал гэсэн тийм ээ. За хурдтгал гэдэг нь гол мөн адилхан дундаж хурдтгал гэдэг зүйлийг тодорхойлох хэрэгтэй. Ер нь бол хурдтгал гэдэг хэмжигдэхүүн маань биеийн хурд өөрчлөгдж байна уу? Өөрчлөгдж байгаа бол хэр зэрэг хэмжээгээр өөрчлөгдж байна вэ гэсэн санааг илэрхийлдэг. Одоо хурдны хурд гэдэг ойлгочч болно.
хурд хэр зэрэг хурдан өөрчлөгдөж байна уу гэдгийг тодорхойлт хэмжтэн ойлгож болно гэсэн. За энэ зурган дээр нэг автомашин нэг тодорхой хэмжээний хурдтай явж байгаа. Дараа нь тодорхой хугацааны дараа яг хурд нь нэмэгдчихсэн байна гэдэг яг ойлгочих тээ. За тэгэх юм бол энэ тохиолдолд энэ машины маань хурд нь өөрчлөгдчихсэн байна. За тэгээ өөрчлөгдсөн хэмжээг нь яг энэ өөрчлөгдөхөд зарцуулсан хугацаанд нь харьцуулсан харьцааг нь бид нэг биеийн дундаж хурдтгал гэж яг нэрлэж байгаа. Дундаж хурдтгал. За хурд маань өөрөө биеийн байрлал өөрчлөгдөж байвал энэ биеийн байршил өөрчлөгдөж байна. Ийм хурдтай байна гэж тодорхойлсон. А тэгвэл хурдтгал гэдэг маань бие маань хурд нь өөрөө байршил өөрчлөгдөж байгаа хурд гэдэг зүйл нь өөрөө давхар өөрчлөгдөж байгааг яг хэмжиж байгаа юм хэмжигдэхүүн. За ер нь тодорхойлт нь юм байна. За тэгэхээр дараа нь жишээн дээр авъя. За хэрвээ би анх 10 м/сек гэсэн хурдтай байж байгаа дараа нь 20 м/сек хурдтай болсон. Тэгтээ ингэж хурд нь нэмэгдэхтэй 2 секундын хугацаа зарцуулсан гэвэл энэ биеийн хурдтгалыг бид нэр бодглохлоор 5 м/сек квадрат гэсэн яг утгатай бодож болж байгаа. За энэ дээр бас нэгж анхаарах тийм ээ. Хурдтгалын маань нэгж нь метрийн хувьд секунд квадрат буюу уртын хэмжээсийг хугацааны хэмжээсийн квадрат харьцуулсантай тэнцүү юм нэгжтэй. Систем нэгж нь метрийн хувьд секунд квадрат байх нь. За. Дараа нь дахиад өөр жишээ авсан байна. Биеийн сүүлийн урд нь 20 м/сек квадрат. Анхны урд нь вообще анхны урд нь хасах сүрэг 10 м/сек, сүүлийн урд нь сүрэг 20 м/сек байсан гэх юм бол за тэгээ мөн энэ хурдны өөрчлөгдөх хугацаа нь 2 секундтэй гэдээ бодвол энэ биеийн хурдтал сүрэг 5 м/сек квадрат гэж гарч байна. За энэ дээр нэг юм юу байна? Хурдтал гэдэг маань одоо хурдныхаа чиглэлийн дагуу байвал хурдныхын хэмжээ нь хурдныхын тоон хэмжээ нь нэмэгдчихэдэг. Хэрвээ хурдтал болон хурд хооронд эсрэг чиглэлтэй байвал хурдны тоон хэмжээ буурч яадаг. За тэгээд энд нь харгалзуулаад тухайн хөдөлгөөнийг хурц хөдөлгөөн, удааш хөдөлгөөн гэж ангилж болдог. За яг энэ хурц хөдөлгөөн, удааш хөдөлгөөн гэдэг зүйл бас жоохон эргэлзээтэй байдаг учраас хэдүүлээ дараагийн юм жишээн дээр авъя. За энэ хөдөлгөөний диаграм гэж байна. Motion diagram гэж байгаа. За энэ дээр 3 тохиолдол авч үзсэн байна. За тохиолдол болгон дээр биеийн хурдыг улаан өнгийн чиглэлтэй шугамар буюу векторлэр хэлээд энэ бие маань хэрвээ хурдтгалтай хөдлөж байх юм бол тэр хурдтгалыг нь хурдтгалын хэмжээ болон чиглэлийг нь ягаан өнгийн векторээр дүрслэж үзүүлжээ. За эхний тохиолдолд бие маань хурд ерөөсөө өөрчлөгдөхгүй хэвээр байгааг харж байгаа. Тэгэхээр хурд өөрчлөгдөхгүй байна гэдэг бол хурдтгал гэдэг хэмжигдэхүүн маань тэгтээ тэнцүү байна гэдэг илэрхийлж байгаа гэсэн. За тийм учраас энэ тохиолдолд хурдтгалын вектор зурагдаагүй байна. За дараагийн тохиолдолд маань машины маань хурдыг илэрхийлж байгаа вектор нь богинохан байж байгаад урт буюу хэмжээ нэгсэж байна. Тэгэхээр энэ биеийн маань хурд нэмэгдэж байна гэсэн. За тэгвэл хурдны маань яг энэ тоон хэмжээ нэмэгдэж байгаа бол энэ биеийг бид нэр хурц хөдөлгөөн хийж байгаа буюу хурдтгалын чиглэл нь хурдныхаа чиглэлтэйгээ ижилхэн байна гэж хэлвэл яг хэлнэ. За зурган дээрээс ч гэсэн харагдаж байна тийм ээ. Одоо зүүнээс баруун тишийг хурд чиглэж байгаа. Хурдтгал мөн адилхан зүүнээс баруун тишийг хоорондоо ижилхэн чиглэл рүү чиглэж байна. За дараагийн маань сүүлийн тохиолдол дээр яасан байх вэ гэхээр бие маань хурдныхын хэмжээ улам буурч байна. За тэгвэл энэ бие маань удаашр хөдөлгөөн хийж байгаа. За удаашр хөдөлгөөн хийж байгаа учраас бие маань хурдных нь өөрчлөлт нь сөрөг тэмдэгтэй гарна. Дэлтэй бай маань яг сөрөг тэмдэгтэй гарна. Сөрөг тэмдэгтэй гарч байгаа үед яг хурдтгалыг бодох юм бол хурдтгал маань мөн адилхан яг сөрөг тэмдэгтэй гарах буюу яг хурдныхаа чиглэлээс эсрэг чиглэлтэй гарч ирж байгаа гэсэн үг. Тэгэхээр биеийн хурдных нь хэмжээ нь буурч ивэл энэ бие хурдныхаа эсрэг чиглэлтэй хурдтгалтай гэсэн. Өөрөөр хэлбэл хичнээн хурд маань буурч байгаа гэсэн баруунаас зүүн рүү чиглэж идэл буураад байгаа учраас хурдтгалын маань чиглэл нь баруунаас зүүн тишээг буюу яг хурдныхаа эсрэг чиглэлтэй гэсэн.
За тэгээд энэ хурдтайгаа ижилчлэлтэй нүсэгжилтэй өнөө гэдэг бол яг томьёон дээр нэмэх тэмдэгтэйгээр орж ийнү сөрөг тэмдэгтэйгээр орж ийнү гэдэг илэрхийлчдэг. Тийм учраас энийг бас сайн тогтож анзаараад учрыг нь олох хэрэгтэй шүү. За хурдтал дээр мөн адилхан хурдан дээр дундаж хурдыг ихшин зуурын хурд болгож тодорхойлж байсантай адилхан мөн адилхан ихшин зуурын хурдтал гэж тодорхойлтоог. За математик илэрхийлэл томьёо нь бол ижилхэн хугацааны интервалыг маш багуулж байгаа буюу тэгрүү тэмүүлж байх үед олж байгаа одоо хурдтгалыг ихшин зүрийн хурдтгал гэж нэрлэнэ. За тэгээд ихшин зүрийн ч бай ер нь дунджиж байгаа хурдтгал юм аа нэг чинь системээр метрик овон секунд квадрат гэсэн нэг штэ байна. За тэгээд түрүүний тайлбарлаж байсантай мөн адилаар хэрвээ биеийн хурд хугацаанд хамаарсан хамаарлын график өгсөн байвал энэ графикийн яг хамаарлын мөрийд татсан шүргэгчийн яг слоп буюу налалт нь хурдтгалыг илэрхийлнэ. За. За тэгэл энэ ер нь энэ шулууны налалт гэдэг аа англиар слоп гэдэг байна. За бидний одоо 10 жилийн математик хичээл дээр үздэгэр бол үндсгийн коэффициент гэж байгаа тийм. Ийм зүйл маань уламжлалтай холбоотой байдаг тийм ээ. Функц уламжлал гэдэг зүйлтэй. Тэгэхээр ер нь бол хурднаас уламжлал авах юм бол хурдтал гардаг гэж хэлж болчихж байна. Байшлаас буюу координат x-с хугацаагаар уламжлал авбал хурд гардаг. За тэрнээсээ тийм ээ. Хурднаас нь хугацаагаар уламжлал авчвал хурдтал гардаг гэдээ яг бас хэлчих болж байгаа. За тэгээд жишээ бодлогонууд дээр бас харуул гарах бах. Гэхдээ бас яг бидний их уламжлал интеграл гэдэг юм руу бас нэх гүн орохгүй энэ хичээлийн хувьд. За. За тэгэхээр одоо хэдүүлээ хөдөлгөөнийг судлахад биеийн байшл хэрэгтэй. За байшл өөрчлөгдж байгаа, өөрчлөгдж байгаа хэмжээг нь илэрхийлэхийн тулд хурд гэдэг хэмжигдэмтэй болсон. За хурд гэдэг зүйл нь бас адил мөн өөрчлөгдлөө гэх юм бол ер нь бол тогтмол хурдтай байгаад байхалгүй. Өөрчлөгдөх юм бол тэр хурдны өөрчлөгдж байгаа хурдыг нь илэрхийлдэг хурдтал гэдэг хэмжигдэмтэй тодорхойлсон. За одоо бид нэр тогтмол хурдтгалтай гэдэг энэ хөдөлгөөнүүд дундаас нэг тохиолдлыг нь онцлж авч үзсэн. За байгаль дээр одоо болж байгаа үзэгдлүүд тогтмол хурдтгалтай явах тохиолдлууд илбэг байдаг. За дараагийн слайдууд дээр гарна. Биеийг одоо өндөр дээрээс унгаах юм бол тэр биеийн хөдөлгөөн хэрвээ агаар эсэргүүцлийг тооцохгүй гэвэл яг ийм тогтмол хурдтгалтай хөдөлгөөнийг хийдэг. За тэгээд энэ тогтмол хурдтгалтай хөдөлгөөнийг хэдүүлээ. Нэг хэмжээс тохиолдолд нь судлана. Нэг хэмжээс гэдэг маань тухайн бие яг нэг шулууны дагуу яг хөдлөн тэр шулуунаас гарахгүй тэр шулуунаас яг тэр шулууныхаа дагуу ийм хөдөлгөөнийг хэлж байгаа гэж болохоо. За тэгээд хурдтал тогтмол гэдэг маань хурдтал хугацаанаас хамаарсан график дээр хамаарлын яг морийн яг хугацааны яг тэнхлэгтэйгээ параллел буюу хэвтэй яг шулуунаар илэрхийлэгдэнэ. Энэ шулууны маань налт нь тэгтэй тэнцүү гэж хэлнэ. За тэгвэл энүүний хурд хугацаанаас яг энэ хөдөлгөөний хурд хугацаанаас хамаарсан хамаарлын болохоор зэрэг мөн адилхан шулуун шугамаар илэрхийлэгдэнэ. За энэ шулууны маань слоп буюу налт нь яг энэ хөдөлгөөний хурдтал илэрхийлж байгаа. За яг энэ граф дээр тайлбарлах юм бол за энэ шулууны налтыг болох юм тул энэ шулуун дээр ямар ч хамаагүй хоёр цэгийг сонгож авдаг. Сонгож авсан хоёр цэгийн y тэнхлэгтэр буулгасан проекцийг x тэнхлэгтэр y гэдэг бол босоо тэнхлэгтэр проекцийг хэвтэй тэнхлэгтэр проекцтай харьцуулсан харьцааг бол налт гэж байгаа. За зурган дээрээс харах юм бол босоо тэнхлэгтэр проекц маань яг хурдны өөрчлөлт болж таарч байгаа тийм ээ. Хурдны өөрчлөлт. За хэвтэй тэнхлэгийн давах проекц маань яг энэ хурд өөрчлөгдсөн хугацааны маань хэсэг гарч таарч байгаа тийм ээ. За за тэгээд яг хэдүүлээ одоо цаашаа энэ тогтмол хурдтгалтай хөдөлгөөнийг хурд хурдтгалуудыг нь хооронд нь хамаарлыг нь илэрхийлье гэдэг явь. За тэгвэл ер нь бол дундаж хурдтгал гэдэг зүйл маань яг тогтмол хурдтгалтай үед яг альч экшэнд авсан тухайн экшний
ихшин зуурын хурдтайгаа тэнцүү юм гэж байгаа. Нэгэнт одоо хурдтал өөрчлөгдөхгүй гэж бол одоо хугацааны бүхэл хэсгээр нь аваад дунд чиг нь бодох эсвэл дурын яг хугацаанд ихшин зуурын хурдтлыг бодох бүгд хоорондоо тэнцүү байна гэсэн. За тэгээд эндээс одоо сүүлийн хугацаа болон бишээ сүүлийн хурд болон эхний хурдыг ялгуурыг нь буюу өөрчлөлтийг нь хугацааны өөрчлөлт харьцуулт манд хурдтал болно. За энэ дээр эхний хугацааг бид нэр одоо тухайн бодлогоос амар болоод хүсснээр яг одоо оноож өгөх боломжтой. Эхний хугацаагаа бид нэр тэг секунд гэд үгүй юм бол энд байгаа томьёоны маань энэ доотлт хуугаад байгаа хуварийн эхний хугацаа гэдэг маань тэгтэй тэмцээд байхгүй болчихно. За тэгээд одоо сүүлийн хугацаа гэдгийг заавалч эхний хугацаа маань тэг болчих учраас сүүлийнх гэж нэрлэх байхгүй зүгээр дан тэг үсгээр илэрхийлэвчж болно гэсэн. За тэг юм бол яг хэлбэрчлээ. Яг анхны хугацаага тэг гэд үзчих юм бол энэ а тэнцүү гэсэн юм томьёо гарч ирж байна. За энэ томьёос буцаагаад биеийн одоо сүүлийн хурдыг анхны удаа самарвас илэрхийлэвчл ийм томьёотой гарах нэ. За энэ дээр бас нэрээ анхаарах хэрэгтэй. Хугацааг сүүлийн хугацаа гэж ялахгүй зүгээр шууд тэг үсгээр тэмдэглэж байгаа бол мөн адилхан хурдаа яг сүүлийн хурд гэж онцлж индекс тавихгүйгээр V-үсгээр илэрхийлж чагаа. Тэгэхээр энэ дээр энэ томьёон дээр V-үсэг бол сүүлийн хурд, T бол сүүлийн хугацаа. А энэ анхны хурд маань яг заавал тэгтээ тэнцүү байх албагүй учраас анхны хурдаа тэмдэглэхдээ V 0 гэж яг тэмдэглэсэн байна. Энийг анхаараарай. За энэ томьёо бол зөвхөн хурдтал нь тогтмол байх үед яг биелэх томьёо шүү. За дараах тохиолдол жишээ бодъё гэж. За анхны хурд маань 2 м/с байжээ. За таа утх нь 2 утгатай орнтой өгсөн байх тийм ээ. За тэгээ хурдтал нь 6 м/с квадрат гэж байна. За хоёулынгийнх нь урталт нь нэмэх тэмдэг тавьж өгсөн байгаа. Чиглэл нь эерэг чиглэлийн дагуу байгаа гэдэг илэрхийлж байна. За за тэгээд ийм анхны хурдтай ойжгаад хурдталтай хөдөлсөн хугацаа нь 2 секунд гэж өгсөн бол энэ биеийн сүүлийн хурдыг болохоор сүүлийн хурд бий нэг бол V гэж тэмдэглэж байгаа тийм ээ. Энд заавал сүүлийн хурд гэж онцлог тэмдэглэх шаардлага байхгүйгээр V гэдэг тэнцүү анхны хурд дээр нэмэх нь за хурдтал хугацааны яг үржвэний нэмнэ гэдэг. За нэг томьёонд орлуулаад бодглохлоор 2 секундын дараах эцсийн манд хурд 14 м/с гэж олдох нэ. За ингээд тогтмол хурдтай хөдөлгөөний юм хурд анхны хурд болон хурдтал өгсөн байвал сүүлийн хурдыг олдох томьёож болж байна. За дараагийн хэсэгт хэдүүлээ одоо тухайн биеийн шилжилтийг судлаа. За тэгэхээр тогтмол хурдтай хөдөлж байгаа тохиолдолд тогтмол хурдтай хөдөлж байгаа тохиолдолд анхны уулын эцсийн хурдын нийлбэрийг хоёрт хуваах нь энэ нийт яг хурдны маань дундаж хурд нь болно гэж байгаа. Ер нь бол бид нэр альва хэмжигдэхүүн хоёр хэмжигдэхүүний хоорондох одоо дунджийг нь олно гэх юм бол одоо жишээлх юм бол А, Б гэсэн хоёр хэмжигдэхүүн байл хооронд нь нэмээд хоёрт хуваач. Энийг бол дундаж гэж нэрлэдэг. Тэгэхээр яг тогтмол хурдтай хөдөлж явах тохиолдолд тогтмол хурдтай шүү дээ. Тогтмол хурдтай хөдөлж явахад анхны хурд болон сүүлийн хоёрыг нэмээд хоёрт хуваасна. Яг энэ анхны хурд болон сүүлийн хурдтанд харгалзах хугацаанд дундаж хурдтай тэнцүү байна гэж. За тэгвэл хэдүүлээ дундаж хурд маань яг энтэй тэнцүү байна гэд мэдж байгаа юм чинь дундаж хурдаа яг энэ хугацаанд нь үржүүлэх юм бол яг тэр хугацаанд хугацаанд шилжилттэй болчихно гэсэн. За энэ дээр ингээд дундаж хурдныхаа томьёог орлуулж үчээд орлуулж үчихтэй хугацаа гэдэг зүйл маань мөн адилхан. За хугацаа гэдэг дээрээсээ илүү анхны болон сүүлийн хурдны томьёог саний томьёон дээр нэмээд орлуулад өгчих юм бол за энэ томьёоны гаргалгааг сайн тогтч харж чад паузлж очих юм уу сайн араа. Ингээ харах юм бол бид нэр шилжилт. Шилжилт маань яг юм тогтмол хурдтгалтай байх үеийн шилжилтийн томьёог яг гаргаад авчиж байгаа. За тэгээд энэ шилжилтийнхэн томьёон дээр энэ дельта x гэдэг зүйл маань өөрөө биеийн яг анхны болон сүүлийн координатуудын ялгуур гэдгийг санаарай. Дельта x гэдэг юм аа. Сүүлийн координатаа санхны координат гэсэн тийм. Тэгэхээр сүүлийн координат дээр юусэн индекс тавихгүй зүгээр дангаар нь сөрүлдэж чиж байгаа бол анхны координат нь t-ийн индекстэй байгаа тийм ээ. За энэ тэмдэглэлийг бүгд дээр анхаараарай. За ингэ юм бол бид нэр ингэ юм бол бид нэр
дараах төмөртөө болоод ирчихнэ. За. За энэ төмөнд бид нар За энэ томьёоноос бид нэр өмнө гараж авсан томьёон дээр ингээд илэрхийлээ. Шилжилт биш, яг тухайн одоо координат, тухайн сүлийн координатын утга буюу байршлыг илэрхийлсэн томьёо өвчих юм бол ийм илэрхийлэлтэй болно. За тэгээд энэ илэрхийллийг яг хурд хугацаанд самарсан график дээр хараад үзэхлээрээ зэрэг хурд хугацаанд самарсан график маань өөрөө шулуун байх ёстой гэдэг хэлэлцээ төрүүлсэн тийм ээ, тогтмол хурдтай үед. За энэ шулууны маань налт нь болохоор яг хаа тэр тогтмол хурдтахлын маань тоогдохтой гэсэн. Ингээд бодонгууд энэ томьёон дээр байгаа V0T гэдэг маань V0T гэдэг маань анхны үр T гэдэг маань энэ хөдөлгөөн үргэлжилсэн хугацаа тийм. Ингээд бодонгууд V0T гэдэг маань энэ томьёон дээр байгаа улаан өнгөөр дүрсэлсэн тэгшин цэгтийн талбайтай тэмцүү болно. А энэ хойд талд байгаа 2-1 AT квадратыг хавах нь 2 гэдэг маань цэнхэр өнгөөр зурсан байгаа тэгшинцэд гурвалжны талбайтай тэнцэж байгаа. Энэ тэгшинцэд гурвалжны маань өндөр нь AT байгаа. А суурь нь болохоор T байгаа тийм ээ. Энэ хөдөлгөөн үргэлжилсэн хугацаа. Гэхдээ удангууд гурвалжны талбайг өндрийн суурьөөр нэмжүүлээд 2 тууд гэдэг нь 2-1 гэсэн яг үржвүртэйгээ утга нэг. За, за яагаад энэ одоо энэ тэгшин сэт гурвалжны NCAD-д AT байгаа вэ гэхээр зэрэг хурдтахлын маань тодорхойлолт нь яг энэ тэгшин сэт гурвалжны гитнүүцийн налттай тэнцүү гэдгээс гарч ирж байгаа. За энд AT буюу энэ маань нэг үгэрлбэл хурдны өөрчлөлт байгаа шүү дээ, тийм ээ? Хурдны өөрчлөлт. За ингээд бодох юм бол яг бид нарыг нөгөө гаргаж авсан шилжилтийн маань томьёо, шилжилтийн маань томьёо хурд хугацаанд хамаарсан хамаарлын графикийн мөрийн одоо эхлээд тэнцэлтэй үүсгэх дүрсийн талбайтай тэнцүү болж таарч байгаа. За энэ зөвхөн тогтмол хурдтахалтай үед яг ийм байна гэсэн биш. Ерөнхий тохиолдолд энэ бол яг үргэлж үнэн байдаг. Өөрөөр хэлбэл бид нарт хурд хугацаанд хамаарсан график, за ямар ч хамаагүй дурын яг хуу график өгсөн байлаа гэж бодоход тодорхой хугацааны дотор энэ бие шилжсэн шилжтийг олж яг юм бол энэ хурдны яг хугацаанд хамаарсан мөрийгаас интеграл авах буюу энэ мөрийн хэвтэй тэнхлэг t-т үүсгэх яг хуу дүрсийн талбайг олохтой яг адилхан байна. За энийг бол шууд ингээд яг хуу зөвлөж ер нь хичээлийн маань яг энэ хичээлийн маань явц интеграл уламжлал гэдэг зүйлийг яг тийм тухайлж дуртахгүй явах учраас зүгээр дүрсийн талбай нь одоо яг шилжилттэйгээ тэнцүү байдаа гэдэг яг цэжлээд явчих. За тэгээд түрүүний томьёон дээр түрүүнийхээ томьёог арай өөр хэлбэрээр бичих бас нэг арга байна. Тухайн бодлогоос хамааруулаад тухайн өгдөл нь ямар байна гэдгээс хамааруулаад өөр өөр томьёо бодох шаардлага хэрэгцээ гарч болно. За хурд хурдтахлын тодорхойлолтноос хугацааг бид нэр орлуулах боломжтой байна. Хугацаа гэдэг бол эцсийн урднаас анхны урдыг хасаад буюу хурдны өгшөлтийг хурдтахал нь харьц усанда тэнцүүгээд за энэ хугацаагаар бид нэр түрүүний нөгөө шилжилтийг олж авсан томьёонд орлуулах бичих юм бол бид нэр дараах томьёотой болж хувирах нэ. За энэ томьёоны маань давуу тал нь юу гэхээр зөв энд ерөөс яг хугацаа гэсэн юм шигтгэн орж ирэх байгаа. Хугацаа гэсэн юм шигтгэн орж ирэх үү. Тэр бодлогын хөлбөр дээр өгдөл дээр хугацаа өгдөг учраас энэ бодлогын маань процесс хугацааг олох шаардлагагүйгээр явах байвал энэ томьёог бас яг ашиглаж болно гэсэн. За энэ томьёон дээр юу орж ирэх вэ гэхээр зөв биеийн эцсийн урд бол анхны урд орж ир. За тэгээд тэр биеийн хурдтал, энэ хурдтал маань тогтмол хурдтал байгаа гэдэг бас дахин санаарай. За яг ийм одоо анхны урд, эцсийн урд ийм юм байх тохиолдолд энэ хоёр яг хурдны өөрчлөлтийн явцад ямар шилжилт хийх вэ гэдгийг илэрхийлсэн томьёо гэж болох. За ингээд яг юм тогтмол хурдтай
нэг хэмжээст хөдөлгөөн буюу бид нар энийг бас ягтаа шулуун замын чигд хурц хөдөлгөөн ч юм уу, тэ шулуун замын чигд хурдтай хөдөлгөөнч гэж нэрлэдэг. Яг бидний нэг хэмжээс тогтмол хурдтай хөдөлгөөний үед ашиглах томьёонуудаа бүгд нэгтгээд тавьсан байна. За энэ томьёонуудыг бас дахиад тавьчих юм хэлээд үгүй. Анхны хурд бол эцсийн хурд бол индекс тавиагүй тийм ээ. V буюу эцсийн хурд бол V0 буюу анхны хурдан дээр хурдтгалыг хурд өөрчлөгдсөн хугацаагаар нь үржүүлсэн тийм ээ. Үржүүлээд нэмсэнтэй тэнцүү байна. За мөн шилжилт гэдэг томьёо гаргаж ирсэн байна. Энэ шилжилтийг хэрвээ санах юм бол хурд хугацааны яг хамаарлын график дээр графикийн яг талбайтай тэнцүү байсныг санаарай. За дараагийн томьёо мөн адилхан хурд хурдтгалыг шилжилттэй холбосон томьёо. Гэхдээ сүүлийн томьёоны нэг онцлог нь хугацаа яг огт томьёонд оролцоогүй байгааг дахин санаа. За гээд ийм яг гурван томьёо охно. Тэгэхээр ер нь бол шулуун, шугамын, жигд хурц, эсвэл жигд удаашрах ч юм уу хөдөлгөөнийг бодоход эдгээр гурван томьёог яг ашиглаж таарах нэ. За тэгээд энэ дээр нөгөө тэмдэглэлүүд бас дахиад санаарай. V0 ч юм уу ер нь X0, V0 гэсэн ийм чөтгөнүүд маань анхны утгуудыг тэмдэглэж байгаа. Анхны утгуудыг T тэнцүү, T0 гэж та, T0 тэнцүү, T-г үед яг бодсон гэдгийг сайн сонжих шаардлагатай гэж. За. За яг нэг хэмжээст хөдөлгөөн дээр дараагийн одоо нэг чухал сэдв бол чөлөөт үнэлт гэдэг сэдв байгаа. За энэ бол англиар free fall гэж байгаа. За яг энэ сэдв одоо Галилео гэдэг одоо эрдэмтэнтэй хамгийн зайшгүй холбогдж ирдэг одоо шинжилгээний аргыг хамгийн анх ашигласан хүн гэж ярьдаг тийм. За энэ хүн одоо яг судалгаа одоо юу гэдэг энэ ажил туршилтаа эхлүүлэхээс өмнө хүмүүс одоо хоёр биеийг унгаах юм бол аль хүнд биеийг төрүүлж унаа гэж яг боддог, тэгж яг итгэдэг байж. За тэгээд одоо домог түүх гэхүү ярьдгаар энэ пизагийн одоо налуу насан цамх гэхүү тэ. Энэ дээрээс одоо хоёр ялгаатай мастер биеийг хоёуланг нь зэрэг унаахад газарт хоёулаа зэрэг унажснаар яг одоо өөрийнхөө онлыг баталсан гэдэг. За тэгээд энэ бол зүгээр ингээд хүмүүст ярьдаг тийм нийт зөвлөсөн л түүх. А зөвхөн ингээд хоёр биеийг ялгаатай юм зүгээр өндөр байшингийн орой дээр унгаасан юм биш. Яг ямар ч бие байшин гэсэн унгаахад өндрөөс хамааруулаад зарцуулж байгаа хугацаа нь ямар байна уу? Хоорондын хамаарал нь юу яаж юм хідэн зэрэгтийн хамааралтай байна гэх мэтлэнгээр машинарийн яг одоо судалсан байдаг. Тэгээд судалсан учраас одоо шинжлэх ухааны хамгийн анхны шинжлэх ухаанч судалгаа хийсэн гэж одоо энэ хүнийг тэмдэглэдэг. За тэгээд ерөнхий санаа нь юу вэ гэхээр зэрэг энэ чөлөөт уналт гэдэг бол бие болгонд ижлэх нь хэрвээ агаар эсэргүүцэл гэдэг ч юм бус зүйлийг тооцохгүй бол за тэгээд чөлөөт гэж нэрлэдгийн учир шалтгаан тухайн биед зөвхөн таталцлын хүч үйлчлэн тэрнээс өөр хүч үйлчлэхгүй буюу өөр бусд хүчнүүдээс чөлөөлөгдсөн зөвхөн татах хүчнэл нөлөөлөгдөн. За ийм бие унахтаа за маа дэлхийн гадаргуу орчинд бүгд тогтмол хурдтайгаар доош чиглэлсэн тогтмол хурдтайгаар хөдөлдөг. За тэгээд энэ яг G тэнцүү 980 м секунд квадрат гэдэг хэмжилтээр туршилтаар тодорхойлдог. Тодорхойлдог гэдэг чигсэн дэлхийн өнцөг болон бүрт өөр өөр байх боломжтой гэдгийг бас санаарай. За тэгээд чөлөөт уналт гэдэг зүйл бол ерөөсөө яг жигд хурдтай хөдөлгөөн болж таардаг. За тэгээд энэ жигд хурдтай хөдөлгөөний тэгшлэглүүдийг ин бичих юм бол сая бид нэр шулуун шугамын жигд хурц хөдөлгөөний талаар гаргасан томьёонууд тэр чигээрээ яг хуулбарлагдаж ижлэхэн бичигддэг. За тэгээд энэ чөлөөт уналтын маань тохиолдол нь ерөөсөө босоо тэнхлэгийн дагуу буюу босоо шулууны дагуу буюу нэг хэмжээст ийм жигд хурдтай хөдөлгөөн рүү шилждэг. За тэгээд хэдүүлээ дараагийн бүлэг дээр энэ яг жигд хурдтай хөдөлгөөнийг хоёр хэмжээс тохиолдолт нь тэр дундаа чөлөөт уналтыг одоо тухайлж авч үзэх болноо.